Төсийн байгууллагын хуралдаанаар Монгол Улсын Засгийн газар Японы Олон Улсын хамтын ажиллагааны байгууллага хооронд байгуулах 4-р цахилгаан станцын үрэшгийг дээшлүүлэх төслийн зээлийн гэрээний төслийг зөвшөөрөх асуудлыг хэлэлцлээ. Зээлийн нийт дүн 4 тэрбум 201 сая йен буюу 42.5 сая долларыг 1.3% хүүтэй 40 жилийн хугацаанд буцаан төлөх үүнээс эхний 10 жилд үндсэн үрийн төлбөрөөс чөлөөлөгдөх нөхцөлтэй байна. Улсын эдийн засгийн өсөлтийг дагаан эрчим хүчний хэрэглээ дараагийн 5 жилд дунджаар 5-7% хүсэх хандлагатай гарчээ. Засгийн газар эрчим хүчний найдвартай ажиллагааг хангах ажиллаж байгаа цахилгаан станцуудын үйлдвэрлэлийн үр ашиг дээшлүүлэх замаар эрчим хүчний салбарын хүчин чадлыг нэмэгдүүлэх чиглэл баримтлаж байгаа юм байна. Энэхүү чиглэлийн өрөөнд дулааны цахилгаан станц 4 төрийн өмчит компани тоног төхөөрөмжийн шинчилэл багтжээ. Тестүүд маань 580 мегаваттын хүчин чадлаар ажиллаж байгаа гэхдээ 100 гаруй мегаваттыг өөрөө хэрэглэж байгаа гэсэн үг. Тэгэхээр нэг дахин болж байгаа. За энэ манай дархан Эрдэнэ Дорнтын цахилгаан станцууд ойролцоогоор 70-аас 104 төгний хооронд эрчим хүчээ үйлдвэрлэж байгаа. Манай тестүүд бол 30 гаруй төгрөгөөр эрчим хүчээ үйлдвэрлэж байгаа. Тэгэхээр 1 кВт эрчим хүч үйлдвэрлэх өөрийн өртөх маань маш багасж байгаа. Түүнээс гадна нөөсний хэрэглээ бол багасдаг багасж байгаа. За хамгийн томоох нь одоо энд дэвшлэх юм бол та бүхэн харж байгаа бол нөөсний яндангаас гардаг утааны хүлэмжийн хий бол асар их багасж байгаа. 3-р цахилгаан станцын яндан, 4-р цахилгаан станцын яндан утаа та нар хараа. Нэг нь айгүй саар, нэг нь хар өнгөтэй гарч байгаа. Тэгэхээр үндсэндээ 95-96% шүүж байгаа. Байгаль орчны хувьд, экологийн хувьд бол томоохон бас томоохон шийдлээ гэж хэлж болно. Дулааны цахилгаан станц 4 нь 1983 оноос эхлэн 30 жилийн хугацаанд Японы улсын засгийн газрын бүтэлдэхүүн тусламжийг 1996-2001 онд тус тус авч үжээ. Судалгааг Японы олон улсын хамт ажиллагааны JICA хийсэн байна. Хуралдаанд оролцсон байнгын ороодын гишүүд санал хураахад энэ асуудлаар зөвшөлдсөн зүйтэй гэж үзсэн юм аа.